Эхэндээ ингээд гоё аппараттай олчод харснаал дараал байгалийн зураг авч үзэл, хүний ит зураг авч үзэл, янз бүрээр л үзсэн л дээ. Тэгээд 12 он хавцал юм та нэг макро зураг авч үзье үзүүл яад юм бол гэдэг. Интернетээр баах юм ухаал. Юу авч яаж хийм, ямар тоног төхөөрөмж хэрэгэлт ингээл үзэж үзэж нэг анх нэг интернетээр онлайн дэлгүүрээс нэг extension tube reverse ring 2 захиалж аваад тэгэл үзэж ирсэн. Бас нэг төсөлд ажиллаж байгаа нэг ганц хоёр англи хэл мэддэг нөгөөдгөө эвлүүлээд нэг гадны хүнээс асуусан юм л да. Английн макро их гоё зураг авсан нэг хүнээс. Тэгсэн уггүй оролт нэг зургийг 1000 даар хамаагүй. Тэгэд ч юм туршлагатай, чи туршлагатай бол. Тэгэл за ер нь бол байнга л авч, байнга л тасгалжилж хийж тэрээ юугаа болж чинь юу болохгүй байгаагаа мэдх юм байна да. Тэгээ ямар тэн техник торон тохиромж ашиглтыг гэсэн чинь тэр дээр нэг тийм нарийн шинэ зөвлөгөө бай өгөөгүй. Зөвөр л оролдлого, оролдоолаа. Дурн их хүнтэй байдаг. Тэгээ нөгөө сонирхож байгаа хүүхд залуучууд авах гэхлээр тэр болон авч чадахгүй учраас энгийн хялбархан авч авах боломжтой тийм аргуудыг хамгийн эхлээд үзэх хэрэгтэй. Тэр бол одоо хамгийн нэгдүгээрт энэ reverse ring хэрэглэх. Энэ болохоор дурангаа эргүүлээд цагирга холбоод аппаратанда зоочдог. Хамгийн энгийн арга. Дараагийнх нь бол нөгөө дуран аппарат хоёрын дунд залгаж хэрэглэдэг. Гадныхан бол хөөрг гэж нэрлэдэг юм билээ. Манад юу гэж нэрлэмээр юм бэ? Блоо. Дуран аппарат хоёрын хооронд холбоод дурангаа их биенээс аппаратнаас холдуулж зураг авт. Ийм энгийн хэлбархан аргуудаар хамгийн эхлээд үзэх хэрэгтэй. Макро зурагнууд дотор тийм гоё одоо зургийн дотор юм детальтай үзэх одоо ийм сонирхолтой юм объект бол шавжил гэдэг юм билээ л дээ. Шавж авахлаэр тэр нөгөө шавжаа амдаар нэг аавн бас нэг хөдөлгөөнгүй болгож аваад нэг аавн гэл ажиллагаа ихтэй. Тэр ажиллагаа ихтэй байх тусмал нөгөө сонирхолтой болдог. Бүр байгаль дээр нь ингээд амд дээр нь нэг уран сайхны тавилттай юм шиг авах гэж бас их зовж авдаг. Тийм болохоор их шавжтын тал руу их авдаг гэж магадгүй л дээ. Гэрэлтүүлгийн хувьд тэгэхээр байгаль дээр авахд их өсгөлттэй үед бол одоо жишээ нь энэ 100 мм-ийн энэ макро дуран дээр бол байгалийн гэрлэлэр бол авчихад ер нь л хангалттай. Одоо нөгөө фокуслох зай 20 см орчим байдаг учраас энэ хооронд өөрөө гэрлээ дурангаараа хаагаад гэрлээ хаачихгүй тийм боломж ихтэй. Тийм болохоор энэ байгаль дээр авж байгаа зураг дээр бол нэг нэмэлт гэрэл шаардлагагүй. Бүр их өсгөлттэй жишээ нь MP65 дурангаар авахд энэ дуран болохоор 1x-ээс 5x хүртэл. Жишээ нь цэцэгний дохиур байлаа гэхэд тэрийг 5 дахин өсгөж аавна гэсэн үг. Тэгэхээр энэ тохиолдолд фокуслох зай их ойрхон болж ирдэг байхгүй. Тэгэхээр нөгөө гэрлээ хаах их өсгөлт хийхлээр дурангийн дуран дотор явах гэрлийн оролт нь багасдаг учраас нэмэлт гэрэл зайлшгүй шаардлагатай байна. Их өсгөлт хийгээд одоо 5x-с дээшээгээ 7x, 8x гэтэр хүртэл өсгөөд эхлэхээр нөгөө фокусын гүн маань их маш нэмэгэн болж ирдэг. Одоо нөгөө 1 мм-ийг 5-10 хуваасны дайтай фокуслдаг. Тэгж орж ирж байна. Тэгээд одоо жишээ нь ялааны толгой, нүд гэтэр ингээ авахлаэр бүтнээрээ фокус орж ирдэг. Нөгөө тэг чи ингээд гүйлгэж ийж фокуслах юм
юугаа наашин чаашин гүйлгэж олон зураг аваад тэрийг нэгтгээд нэг фокус бүтэн фокустай зураг болгочих. Гадныхан болохоор стакинг гэж хэлдэм байлээ. Гэж нэрлэдэм байлээ. Өрөлт зургийн өрөлт фокусын өрөлт хийдэг. Тэр тохиолдолд энэ слайдер хэрэгэлдэх. Ингичж чад хөлн дээрээ зоож бэхэлчээд энэгээр наашин чаашин хөдөлгөөд нэг алхам ургэлжлуулаад зураг аваад нэг алхам ургэлжлуулаад зураг аваад нэг алхам ургэлжлуулаад зураг аваад ингээд бүтэн тэр авах гэж байгаа моделийнхоо дүрсийг фокуслж зүсэж авч ин гэсэн. Зүсэж аваад одоо жишээ нь 40-50 зураг ч юм уу 100 зураг ч юм уу 70-80 зураг ч юм уу боллоо гэхэд гөрж авчаад компьютер дээр нөгөөдгөө эвлүүлдэг өөрлөлт хийдэг зориултын програмууд ашиглаж өөрлөлт өрчдөг. Тэгээд нэг бүтэн зураг гаргаж байгаа. Ялааны толгой хөх төрөний нүд энэ төргээд авсан зурагнууд байна. Энэ болохоор нэг доод тал нэг 20 зураг, дээд тал нь 40-50 зураг нийлүүлж ийж нэг зураг гаргаж авсан. Энэ дурангийн хувьд л одоо ингээд 4x 5x таагаа тий. Дунд нь урцгагч хэрэглэхээр өсгөлт нь бүр ихсэн. За ингэж байгаа л нөгөө өсгөлт ихтэй зураг ингэж л хаана. Close up макро хоёрын ялгааг их асуугаад байдаг. Тэр болох нөгөө олонх макрочтын дунд тийж яригдсан юм байл л дээ. Нёгийг харьцах нь нэг хэмжээтэй буусан зураг байвал одоо тэрийг макро. А тэрнээс бага одоо жишээ нь 2-ыг харьцах нь 1 гэдэг нь том зураг арай жижигсэж буусан гэсэн үг шүү дээ. Тийм тохиолдолд одоо жишээ нь close up 3x 3-ыг харьцах нь 1 байвал close up 5-ыг харьцах нь 1 байвал close up. А нөгөө тийшээгээ 1-ыг харьцах нь 2, 1-ыг харьцах нь тэтгээд одоо 8, 9, 10 хүртэл. Энэ болохоор нөгөө макро тал руугаа а өсгөлт нь бүр ихсэж явчихна. Жишээ нь чүтэнсний толгой. Чүтэнсний толгой ч одоо нэг 2 мм, 3 мм байгаа шүү дээ. 3 мм-тэй. А сенсорын хэмжээ одоо жишээ нь full frame дээр 35 орчимтай байдаг тийм 35-20-тэй. Тэн дээр сенсор дээр объектын хэмжээ сенсор дээр яг тэр хэмжээгээр бууж байгааг нэг харьцах нэг гэдэг байна. Арай нэг том төлөвд энд ингэж багсаж ирж бууж байвал энэ нэг хоёрыг харьцах нэг болоод объектын хэмжээ багсаж энд бууж. Объектын хэмжээ жижигхэн байж гад энд томорж бууж байвал өсгөлт 2x 3x гэх юм. Миний л мэдэж авсан тэр төрлүүд дотроос бол жишээ нь байгалийн макро байгальд ирэх авсан тий. А нөгөө зарим нь болохоор яг энэ студид тийм шиг жижигхэн юм павильон студид засаж байгаа юм шиг жижигхэн орон зайд өөртөө тавиад ингээ тохируулад гэрэл сүдэр тавиад ингээ авч байгаа нэг төрөл байна. Тэр нь болохоор бас ажиллагаа нь өөр. Байгаль дээр болохоор яг тухайн амтныхаа зан үйлдэл хөдөлгөөнийг мэдчихэж төлөвгөө авчиж ойртож авах аргатай тий. Нөгөөх нь болохоор өөрийнхөө хүснээ тохируул тавьж яахад ингээ авах. Бас нэг сонирхолтой төрөл бол экстрим макро гэдэг. Экстрим одоо жишээ нь энд гарч иж тад маш жижигхэн деталтай одоо хорхооны толгой нүд, шавьжны толгой нүдийг томруулж тэрийг ингээд бүтнээр нь гаргаж дэлгэц дүүрэн гаргацгийн тэрийг нөхдөдөл экстрим макро гэж нэрлэдэг байгаа шүү. Эхлээл сонирхож байхдаа за энэ шавьжгүй алчлаа юу аанаа гэж бодчих. Цасны ширх нийтээс олж харддаг байхгүй. Тэгээ харин макрогоор дурангаар хараад үзсэн чи пүү шал өөр. Яста давтагдчихгүй гэж хэлдэм байлээ. Их сонир сонир их олон төрөл. Өнгөсөн үйл их нэлээ. Цасны ширхгийн нэг зургнууд нэлээ дарс. Тэгээ
За ямар ч гэсэн өвөл зураг дарах объект л юм бэ гэж бодоно. Тэгэл нилээн оролцсон. Тэгээ бас цасан ширхэг чинь орж байгаа цасуулган тийм юу гоо хэлбэргүй. Одоо нэг тийм гоё тэгшинтэй байдггүй юм байна. Зарим нь бүр ингээд мөсөн талс дуутаж унж байна. Зарим нь ингээд хэлбэр дүрсгүй ингэсэн нэг юм шавралцсан. Эцэгний дохиорны зургийг аваад үзье. Гэрэл их хаяа дэвэл урд нь зөөлрүүлэгч нь цааснаас ингэ зөөлчгөр их жигдхэн гэрэл хаяа. За энэ бол нэг их харцх нэг. Хогслох цай нэг ойртос одоо ийм ойрхон. Тэгэхээр гэрлийн дурн тэглэж дурн гэрлээс ойртол дурнгаас алдулж өгч хат. Нэг хэрцэн тав дахин өсгөлтөд. За ингэж энэ клоз ап зураг. Нэг хэрц хоёроор авсан байна. Айн болохоор нэг хэрцэг 5 клоз ап зураг. Макро зураг авах сая нэг 2 арга хэллээ шүү дээ. За 3 арга хэллээ. Өөрийнхөө дуранг авах. Эргүүлж авах. Экстеншн уртсагч хоолоо хэрэглэх. А бас нэг арга байд. Хоёр дуран холбоод зөрүүлж хийж чад. Хоёр дурантай ихвчлэн хүмүүс нэг нь татдаг дурантай, нэг хойрын дурантай юм хоёр хос дурантай байдаг шүү дээ. Тэр тохиолдолд их боломж юм. Дунд нь хоёр дуранга холбох ийм холбогч цагираг авчид. Хоёр талтаа ирцватай. Тэгээ дуранга нэг дуран дээр эргэж оруулаад нөгөө дуран дээр ирвэрсийгээд авт. Ийм тохиолдолд макро бас их сайн авч болох боломжтой. Исэн чихэр давас нэг хитэн йодын талст ингээл магнезийн талст гэл талстууд их авсан. Тэр нэг 3-4 талст их сонирхолтой зургнууд харагдсан юм. Магнезийн талст гэл энэ харахад нэг шинхэн ягаан юм харагддаг ш. Тэгээд нөгөөд чинь шилэн дээр тавиад хатахлын нөгөөд чинь хатахаараа их гоё өнгө орж ингээд тарт юм бэл. Маги цоо авчаад энэ одоо яаж хатд тем бол гэдэг хатагд үзэхгүй юу. Тэгээд шилэн дээр төрхөө хатагаа үзчих. Пүү тэн дотор ч. Яан зүрийн кристалл талстууд үсээд их гоё гоё хэлбэртэй мөлгөр, тэгшхэн, дөрвөлжин, гэгалийн пирамид гэхэл яан зүрийн хэлбэртэй талстууд үсдэг билээ. Нисдэг шавьчин дээр очиод авахгүй гэхэлэр чинь нисээ явчихдаг. Нөгөөдхөө дөхөж орчиж өөрийнхөө авах гэж байгаа хүсэж байгаа хэмжээнд очихын тулд бас л нөгөөдөх чинь мэрэлт гаргана да. Гэхдээ ойртоо ол хөдөлгөнөө зөвхөж айл ойртоо л ингэж байгаа л бас дурангаараа хаарна. Тэгэл ингэж итэл нэг аав. Нөгөөдх нь фокс нь зөв таарсан уу таараагүй тэгээ нисээ явчихна гэдэг. Бас их мэрэлт хэрэгтэй. Их амархан ганцхан даралтын зург болдог ч гэсэн бас их мэрэлт хэрэгтэй. Стив Маккари. Тэрээр Филадельфийн хаяа дүрэг болох Пенсильванд 1950 оны 2 дугаар сарын 24-нд төржээ. Тэрээр 30 жилийн турш өөрийн авсан орчин үеийн хөрөг зургаараа танигдсан төдийгүй, тэрний зургууд сэтгүүл, дийлэнхтэй номын нүрэн дээр гардгаас гадна дэлхийд тэрний нэрэмжит тоо томшгүй үзэглэнгүүд гардаг байна. Хамгийн алдартай бүтээл нь National Geographic сэтгүүлдэр гарсан алдарт Афган охин гэрэл зураг юм.
Маккарын гэрэл зургийг орон нутгийнхаа сонины газарт ажиллахаас өмнө сурч, хэдэн жил Бейдан ажилласныхаа дараа энэтхэг рүү аялсан байна. Тэрээр өөрийн багахан хувцуулан хальсан аван, тэв даван камераараа шинэ газрын зургуудыг авахаар хайгуулхийн явжээ. Хэдэн сар аялсныхаа дараа тэр Пакистаны хязгаар дээр ирэхдээ өөрийгөө олсон гэдэг. Тэнд Афганистанаас дөрөвч бүлэг хүмүүстэй тааралдсан ба тэд тэрэнд Афганистан руу хулгайгаар орохт нь тусалжээ. Тэр үед Орсуудын дайралтаас болж барууны бүх сэтгүүлч нарт Афганистан руу орох хориг тавьсан байжээ. Маккари Афганистаны хамгийн анхны сөргөлдөөний талаарх дүр зургийг хүний төрхөөр сонин болгоны ихний дүрэнд авчирч чадсан. Тэрнээс хойш Маккари 6 тэв дамжин олон улс орны гайхамшигтай зургуудыг авчээ. Тэрний ажил нь зөрчилдөөн, замхарч буй соёл, эртний уламжлал, мөн орчин үеийн соёл зэргийг холбодог байжээ. Энэ бүхэн нь маш өндөрөөр үнэлэгдэн томоохон шагналуудаар шагнагдж байсан юм. Жишээ нь Роберт Капагийн алтан медаль, National Press Photographers Award зэрэг шагналыг World Press Photo-гоос авчээ. Тэрээр дижитал болон хальсан дээр аль дээр нь зураг авдаг бөгөөд 100 гаруй мянган зураг нь Kodachrome хальсан дээр архивлэгдэн үлджээ. Үндэсний газар зүйн нийгэмлэгээс эрхлэн гаргадаг National Geography сэтгүүлийн анхны дугаар 1888 онд хэвлэгдэн гарч байсан түүхтэй. Дэлхийн хамгийн том ашигийн бус шинжлэх ухаан боловсролын институтын нэг болох Үндэсний газар зүйн нийгэмлэг байгуулагдсанаас 9 сарын дараагаас анх хэвлэгдэж эхэлсэн тус сэтгүүл нь голчлон газар зүй, түүх, дэлхийн соёлын тухай нийтлүүдийг агуулдаг гэдгийг бид мэднэ. Англи болон дэлхийн бусад хэлүүдээр сар бүр хэвлэгдэн гардаг энэ алдар сэтгүүлийн анхны дугаараас эхлээд 1990 оны дугааруудын шилдэг гэрэл зургуудыг багцлан үзэгчдэд толилуулж байна. Үндэсний газар зүйн сэтгүүлийн архивд хадгалагддаг шилдэг зургуудаас бид дэлхийн ертөнцийн хамгийн гайхалтай агшлуудыг харах боломжтой юм. Анх 2500 зохион байгуулагдчихсан асуулт фото туур аялал 9-р жилдээ 10 дугаараа болох гэж байна. Монголын гэрэл зураг сонирхогч, гэрэл зураг дуртай залуусын хизээний танил болсон асуулт фото туур аяллалын зохион байгуулагчаар AME Studio, шинэ акшн төрийн бас байгууллага асуулт нэт сайт хамтран ажиллаж байна. Харин аяллалын ивент тэтгэгч байгууллагаар MCS Canon брэнд болон Apo компани Fruit Juice ажиллахаар болжээ. Уг арга хэмжээний зорилго нь мэрэгжлийн гэрэл зурагчид болон гэрэл зураг сонирхогч залуусын хүрээг өргөжүүлэх, чөлөө цагаа үр бүтээлтэй зөв боловсон өнгөрүүлэх, харилцан туршлага солилцож ур чадвараа сайжруулах, цаашид энэ чиглэлдээ хамтран ажиллах боломжийг бүрдүүлэхэд чиглэж байгаа. Хотоос 115 км зайтай Монголын нууц төвчөөр газар байрлахаар төлөвлөдөг. За мэдээж хол зам туулах учраас
замд юу хийх вэ гэхээр мэдээд автобус болгонд интернет байрлуулж өгсөн байгаа. Тэгэхээр замын турш ямар ч байсан хүмүүс үүд хараггүй. Тэгээд мэдээж интернет ашиглаж байгаа учраас смартфонтой хүмүүс маань гар утсаараа мөн зургийн уралдаанд орох боломжтой. Инстаграмын уралдаан зарлж өгч байгаа. Монголын нууц төвчлөөр буугаад шууд өдрийн хоолонд орох байгаа. Өдрийн хоолонд орчоод нээлтийн үйл ажиллагаа болно. Нээлтийн үйл ажиллагаан дээр мэдээж бага хэмжээний тоглолт, үзүүлэх тоглолт болно. Тэгээд нээлтийн үйл ажиллагаа дууссаны дараа уралдаан, тэмцээн уралдаануудын сэдвийг зарлаж, тэгээд чөлөөт цаг оногдохоор байгаа. Уг аяллийн бүртгэл 6-р сарын 15-наас 7-р сарын 6-ны хооронд явагдаж байгаа. Энэ жилийн фото аялалд мэрэгжлийн гэрэл зурагчид, сонирхогчид, фото модель болох хүсэлтэй залуучууд, вебсайтын гишүүдгээд нийт 400 хүний бүрэлдэхүүнтэйгээр өргөн хэмжээнд ашгийн бус зорилгоор зохион байгуулагдахаар төлөвлөж байна. Харин бүртгэлийн хурамчийг 35 мянган төгрөг байхаар тогтоожээ. Мөн 18-аас доош насны оролцогчдын хувьд эцэг их асран хамгаалагчийн хамт оролцох боломжтой гэж зохион байгуулагчид онцоллоо. Top of your camera is a dial. Таны камерын дээд талд зураг авах тохиргоо байрлана. Энэ тохиргоо нь камерын автомат тохиргоо буюу та өөрийн хүссэн тохиргоог тааруулж зураг авах хэсэг байна. Зарим тохиолдолд та хэрэг хурдан зураг авахыг хүсвэл камер тохируулагдсан автомат тохиргоог хэрэглэх тохиромжтой байдаг. Хэрвээ та өөрийн хүссэн тохиргоогоор авахвал энэ хэсэг танд тус болох болно. За тэгэхээр тохиргоог өөрчлөхөд та энд байгаа бүөрийнхий зүйлийг эргүүлэхтэл болно. Тэгэхээр одоо энэ яадгийг үзцгээе. Эхнийх нь бол ногоон хайрцаглал дотор байрлах А нэмэг буюу автомат тохиргооны хэсэг байна. Энийг зураасаар заасан хэсэгт байрлуулж тохируулна. Энэ хэсгийн талаарх нарийн мэдээллийг дараа ярья. P гэдэг нь програм тохиргоо хийдэг хэсэг. TV хэсэг нь time value гэгддэгч хүмүүс энийг ихэвчлэн shutter priority гэдэг. Энэ нь жижиг гар ажиллагаа ордог буюу зураг авах хурдны тохиргоо хийдэг. AV хэсэг нь aperture priority буюу гэрэл хэмжигчийн тохиргоо хийдэг хэсэг. M хэсэг нь full manual буюу бүх тохиргоог гараар хийдэг ба төрөл бүрийн өөр тохиргоо хийснээр цаг илүү их зарцуулдаг байна. A depth гэдэг нь automatic depth of field буюу онцгой тохиргооны хэсэг байгаа. Энэ хэсэгт та илүү гүнзгий тохиргоог хийхэд ашиглана. За ингээд энэ дугуй хэсгийн талын энэ тохиргоонууд эзэлж байна. Дараагийн хагас нь жижиг гэрлийн зурагнаас эхэлнэ. Энэ нь автомат тохиргоон тохирогдсон хэсгийг гэрэлгүй авдаг гэсэн үг. Дараа нь креатив мод буюу бүтээлч тохиргооны хэсэг байна. Энэ нь жирийн автомат тохиргоон дээр жижиг гар ажиллагааг оруулах хялбар зэс байна. Энэ камерын зурагтай хэсэг бол HD видео бичлэг хийхэд хэрэглэгдэнэ. Камер асаалттай үед камерын ард тохиргоог өөрчлөх жижиг заавар гарч ирнэ. Жишээлх юм бол TV хэсэгт зураг авах хурдыг хөдөлгөөнтэй үед тохируулах. Тэгэхээр ингэж гарах нь танд энэ хэсэг ямар зураг авдаг талаар сануулах хэлбэр байх нь. Хэсэг хугацаанд гарах энэ жижиг тайлбарыг та зураг авахдаа алга болохыг хүлээх хэрэггүй. Зүгээр л зураг авч болно. Зураг авах үед энэ өөрөө алга болчихдг юм. Хэрвээ энэ нь танд ядаргаатай санагдж байвал энийг унтраачгаж болох нь. Ингэхдээ та меню зэс рүү ороод Feature Guide гэдэг хэсэг дээр аваачин Disable болгож өөрчлөх хэрэгтэй. За, хэрвээ ингэж өөрчлөх юм бол буцаад гарч ирэхгүй. Та бүхэн харж байгаа бох. Харин буцаагаад гаргахаар болвол бутаж меню рүүгээ ороод Feature Guide хэсэгт очиж Enable гэж өөрчлөх хэрэгтэй. Мөн камер нь маш олон өөр тохиргоог хийж чаддаг байна. Shutter speed, ISO, өнгөний болон гэрлийн тохируулагч хийж болно. Хэрвээ гэрэл хэрэглэхээр бол гэрэл хаягч speech-ийг автоматар зураг авахд гарах болно. Бусад програм Shift Exposure гэх мэт олон тохиргоонуудыг дараа заах болно. Харин та зураг авахдаа тохиргоонуудаа хийхэд битгий мартаарай. Дараагийн дугаар хүртэл баяртай.